За би нэг хоёр ширхэг тань мэдэх юм асууя. Эхнийх нь болохоор номын чим гişнэгдэх төсөөтэй. Би нэр томьёо гэж сайн ойлгохгүй байсан чинь төлбөрийн чадвар гүйжилт гэж их ерөнхий утгатай юм ойлгочлаа. Энэ дотроо хэдэн үе шаттай байх юм байна. Тэрний төгсгөлийн шат нь бол хуучны бидний ярьж чансан дампуурл гэдэг юм байна гэж ойлгож байгаа. Энэ зөв үү? Би зөв ойлгоод байна. Болдог бол тэр үе шатуудыг нэг хэлэх арга байна. Энэ хуулийн дээр юу гэж байгаа юм бол. Хоёр дахь нь хувь хүний төлбөрийн чадвар гүйжилтийн асуудал тусдаа гэдэг ингэ хэлчихлээ. Энэ дээр үеийн зарим банкнуудын дампуурлыг би харж байхад хувийн нийлүүлэгчд нөөцний хувь руугаа юм уу одоо 20% руугаа баахан зээлүүдээ гаргаад тэгээ банк гэдэг нь өөрөө төлбөрийн чадвар гүйжилттэй болчиход байгаа байхгүй. Тиймэрхүү юм энэ дээр бас байхгүй юм уу? Алтай гэдэг нөхөр нэг тэр эн чинь нэг ийм бүхэл организмын одоо нэг хэсгийг авч яваад аж ахуй нэгжгээд тэнд байгаа нэг элемент болох тэр алтай гэдэг этгээд чинь тийшээ юмнуудаа гулсуулаад нөгөө объект хуулийн этгээд нь дампуурах гэдэг юм уу төлбөрийн чадваргүй харагдаад байх иймэрхүү процесс байд юм уу? Би мэдэхгүй юм асууж шүү. Энэ бид нар бол өмнө 97 онд тэр дампуурл гэл ингээд нөгөө төгсгөлөөр нь ирлээл өөрсдөө дампуурл дуусгасан л да. Тэгэхээр одоо бол зөв зүйтэм руугаа явах гэж байна. Гэхдээ би тань мэдгүй ийм хоёр юм л асуучих гэсэн. За манай алтай гişүн бол хизээс дампуурахгүй ийм хүн байгаа. Хариуцлагатай. За энэ хуулийн төсөл дээр сая үндэслэл хэсэгт ярьсан энэ төлбөрийн чадваргүй тооцох үндэслэл гэдэг дээр балансын шалгуур, бэлэн мөнгөний урсгалын шалгуур гэсэн хоёр аргыг зэрэг хэрэглэе гэдэг ийм хуулийн концепц оруулж ирж байгаа. За балансын шалгуур, бэлэн мөнгөний урсгалын шалгуур гэж энэ ер нь яг юу яриад байна вэхээр яг таны асууж байгаа энэ төлбөргүй чадваргүй тооцох асуудлыг хэн мэдэх боломжтой вэ гэдэг асуудал. За хоёр хуулийн этгээд одоо гэрээний үргээ биелүүлж чадахгүй нөхцөл байдалд ороод байна. За үнэхээр санаатай хийгээд байна уу? Эсвэл заллим эхлэх бүр гэмтэргийн сэдэлтэй хийгээд байна уу? Эсвэл татвараас зайлсхийх сэдэлтэй хийгээд байна уу? Үнэхээр нөхцөл байдлын улмаас ийм төлж чадахгүй нөхцөл байдал байна уу гэдгийг нөгөө этгээд яаж мэдэх болцоотой юм бэ? Тэр дансны үлдэгдлийн шалах болцоо байхгүй. Яг тэр дансны үлдэгдлээ тухайн хүн өөрөө л мэдчихэж байгаа. За тэгэхээр энийг яаж мэдэх болцоотой юм бэ гэж. Тэгэхээр энийг тэр банкны бэлэн мөнгөний урсгал, балансын шалгуур гэсэн энэ хоёрыг хослуулж яаж энэ үнэхээр төлбөрийн чадваргүй болцсон этгээд мөн байна уу үгүй юу? Энэ этгээд бүр мөсөн одоо амиа орлох хэмжээнд хүрчээд байна уу? Энийг харин одоо яаралтай аврах ажиллагааг эхлүүлэх боломжтой байна уу гэдгийг хийх гэж энэ хуулийн төсөл ийм дэлгэрэнгүй процесстойгоор бичигдсэн байгаа. Энэ бол ер нь бол таны 97 оны нэршлэр нь бол дампуурл гэж нэрлээд байгаа чинь энэ ер нь хүнийг дампуурхаас аврах тухай хууль яриад байгаа. Яг доторх. Одоо энэ хуулийн агуулга одоо үгийн хуулиас ялгаатай нь нөгөөх нь хүнийг сая номын чим гişүү их гоё хэллээс зомби гэж нэг яг энэ зомби болгочиход байгаа байхгүй. Амьдч биш, үхтэлч биш нэг ийм зомби болгоод байхгүй. Тэрийг буцааж амьлуулах, яавал хурдан амьлуулах вэ гэдэг чиглэлд ийм одоо хөшөөргүүдийг хийгээд тэгээд тэр хүнийг бүр мөсөн одоо эдийн засаг нөхцөл байдлын хувьд нийгмийн амьдралын хувьд ч гэсэн тусгаарлагдахгүй байх тэр боломж нөхцөлийг яаралтай хууль зүйн хувьд бүрдүүлэх чиглэгдсэн ийм процесс байгаа. Тэгээ энэ дээр яг хуу энэний шаардлага, хэрэгцээ шаардлага гэхээр одоо жишээлбэл төлбөрийн чадваргүйдлийг мэдэх боломжгүйгээс үүссэн одоо үр дагаврыг шүүхийн кейс стади дээр 2006-аас 2016 оны байдлаар 10 жилийн хугацаанд шийдсэн хэргийн шийдвэрлэлээс авч үзэхэд нийтдээ 20.7 тэрбумын төгрөгийн шаардлагаас зөвхөн 1% хангагдсан байна. За энэ юу хэлээд байна вэ гэхээр тухайн одоо төлбөрийн чадваргүй болсон этгээдийг аврах нөгөө талдаа тэр
тэр хохирогч гэж хэлнэ шүү дээ. Тэр хохирохгүй байх тэр нөхцөлийг манай энэ дампуурлын хууль гүйцэтгэж чадахгүй байна л гэсэн. Ерөөсөө 1% л барагдуулж чадж байна гэдэг бол өөрөө ерөөсөө энэ хуулийн зорилго нэгэнт одоо биелж чадахгүй энэ хуулиар бид цаашаа явах боломжгүй гэдгийг өөрөө шууд илтгэж байгаа ийм статистик үзүүлэлт байна. Тэгээд ажлын хэсэг нэмээд хариулаарай гараа өргөт. Тийм таны асууж байгааг зөв. Энэ нөгөө төлбөрийн чадваргүйдэл гэдэг энэ одоо харилцааг энэ дампуурлын хуулийн энэ агуулга бас нэг тодорхой гаргаж өгөхгүй байсан. Юуны төрөнд л нөгөө дампууруулаад хуулийн этгээдийн үйл ажиллагааг зогсоохон чухал юм шиг ийм агуулгаар 97 оны хууль бичигдсэн байсан бол одоо энэ хууль дээр бол insolvency гэж нөгөө төлбөрийн чадваргүйдэл тэр шүүх оролцохоос өмнө буюу ер нь энэ хүн энэ хуулийн этгээд хүлээсэн үүргээ бусдын өмнө хүлээсэн үүргээ биелүүлэх боломжгүй гэсэн энэ нөхцөл байдал үүссэн байгаа. Энэ үедээ бол энэ одоо хуулийн этгээд банк зээлдүүлэгч ч юм уу бусад этгээдүүдтэй хилцээнд орж энэ шүүхийн өмнөх шатанд энэ асуудлаа шийдвэрлэх боломж нь бас байж идэг. Тэгвэл шүүх оролцоод ирвэл энэ дампуурлын процессын ер нь олон улсын жишгээр ингээ эхэлдэг. Тэгэхээр яг бид бол энэ одоо хуулийн төслийг боловсруулах явцад хийсэн судалгаануудаас харахад бол дийлэнх хооронд энэ нөгөө insolvency гэх төлбөрийн чадваргүйдлийн хууль гэдэг агуулгаар хуулиудаа нэрлсэн байдаг. Зарим улсад нь болохоор төлбөрийн чадваргүйдлийг болон чадваргүйдлийн ба эсвэл дампуурлын гэж нэрлсэн аль алинаар нэрлсэн ийм тохиолдлууд байна. Ерөнхий энэ хуулийн концепц үзэл баримтлал бол хуулийн этгээдийн үйл ажиллагааг зогсоохоос илүү боломж олгож дахин хөрөнгөжүүлэх эсвэл дахин зохион байгуулах замаар тэр үр төлбөрт орчоод байгаа нөхцөл байдлыг сайжруулах, тэр үүрэг гүйцэтгүүлэгч нэхэмжлэгч талуудын эрх ашигыг хангах, нөгөө талаасаа энэ тухайн хуулийн этгээдийг ч гэсэн тэр байгаа боломж дээр нь дахин боломж олгож энэ үйл ажиллагааг нь хэвийн үргэлжлүүлэх тэр боломжийг олох нөхцөл байдлыг энэ хуулиар зохицуулах нь түлхүү анхаарч байгаа концепцтэй учраас ингэж одоо энэ хуулийн концепцэд олон улсын жишгийг харгалзсан одоо бид төлбөрийн чадваргүйдлийн хууль гэж нэрлсэн юм аа. Тэгээ энийг бас харуулж байгаа нэг зүйл бол 2006-аас 16 онд явуулсан энэ бас манай судлаачдын судалгаа байлаа. Эндээс харахад 39 одоо жишээ нь тодорхой дампуурлын иргэдээ судалгаа хийхэд энэ дээр ер нь 5 л одоо яг одоо үр гүйцэтгүүлэгч буюу тэр нэхэмжлэгч талаас гаргасан өсөлт байхад 34 нь бол жишээ нь яг нөгөө тухайн хариуцагч хуулийн этгээд компани өөрөө энэ хурдан энэ одоо үр төлбөрөөс зайлж дампуураад ингээд алга болоод өгөх юм бол одоо болох нэ гэсэн байдлаар хандсан. Өөрөөр хэлбэл нөгөө үүргээс цутаасан маягаар ингэж энэ хуулийн заалтыг ашиглаад байгаа нь энэ одоо бид энэ хуулийг шинжилнэ хариулах, өөрчлөх энэ одоо гол одоо зорилго одоо үндслэл болсон юм аа. Энийг өөрчлөх гэж энэ олон улсын жишгээрээ болон хуулийнхаа концепцийн дагуу төлбөрийн чадваргүйдлийн тухай хуулийг төсөл гэж нэрлэсэн.